Уул уурхайн салбар тулгумдж байгаа хамгийн сүүлийн үеийн асуудлаар уул уурхай хөндүүлдэрийн сайд Яндантай манай сэтгүүлч Пүрү ярилцсныг та бүхэнд хүргэлээ. Мэдээгээ цааш хөргөжлүүлье. Цар тахлын үед хүүхдийн сурч боловсрох эрх хамгийн их зөрчигдөж байна гэж хүний эрхийн үндэсний комиссаас мэдээлж байна. Боловсролын салбар дан ганц хичээл заадаггүй, нийгмийн харилцаа, хүүхдийн төлөвшөл хүмүүжилж гисэн нөлөөлдөг юм а. За гэтэл хүүхдийн хөгжих эрх зөрчигдөж байна гэж тэд үзэж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар ерөнхий боловсролын сургуулийн 178 мянган хүүхэд бодитоор хичээлийн хоцрогдолд орсон гэсэн судалгаа гарчээ. Төгсөх ангийн сурагч болон дөнгөж сургуульд орсон бага ангийн хүүхдийн хичээл илүү хоцорч байгаа гэсэн юм а. Өнгөрсөн жил 1-р ангид орсон хүүхэд 2 жил орчим цахим тэл хичээл үзэж нийгмийн харилцаанд орж чадахгүй төрлөө. Утсаар хичээл ороход нэг 2 цаг 3 цаг ордвол тэгээ тэлийн хичээл яг нэг 20-30 минут ордог. 1-р ангид багш 2 цаг шахуул суусан. Багш ангийн хамтайгаа сурах сонирхолтой байсан л да. Энэ жил бол бүртээ ингээд тэлийн хичээл үзэж байгаа. Тийм болохоор хүүхдийн хоцрогдол бол угсаа их байгаа. Мэдээж захим хичээл танхимын хичээл хоёр бол маш их ялгаатай. Наадах нь бол оо амьд харилцаа маш чухал байна тийм. Нүр нүрэ хараад багшигаа хараад хичээл нь маань танхимтай хийж байгаа хүмүүс бол өөр аа тэлийн хичээл үзээд хичээл хийж байгаа хүмүүс хоёр хооронд бол маш ялгаа зэрэг байна л да. Цар тахал гарснаас хойш 2020 оны 1-р сарын 27-ны өдрөөс 2021 оны 3-р сарын 1-ний өдрийг хүртэл хичээлийн 140 хоногийн хугацаанд боловсролын бүх шатны танхимын сургалт зогссон байна. Бусад улс орнуудтай харьцуулахад манай улсын танхимын сургалтыг зогсоосон өдрийн тоо харьцангуй өндөр байгаа нь сурлагын хоцрогдол бий болгож байгаа юм а. Бусад улс орнууд бол адилхан энэ цар тахалд өртөж байгаа адилхан хариу арга хэмжээ авч байгаа адилхан нийгмийн эрүүл мэндийг хамгаалахын тулд шаардлагатай гэж үтсэн хязгаарлалт хоригдлыг хийж байгаа боловч танхимын сургалтыг аль болох тасалдуулахгүй арга хэмжээ авч байна. Өөрөөр хэлэх юм бол ердийн үеэс өөрчлөгдсөн цөөхөн хүүхдээр нь сургах эсвэл одоо ээлжилж сургах магадгүй ингээд гэрээр нь зөвлөгөө өгөх одоо өөр бусад бүх юм нэмэлт ямар арга хэмжээ авч болох вэ гэдгийг ашиглаж байна. Судалгаагаар 2019-өөс 2020 оны хичээлийн жилд сурагчдын 89.1% нь тэл хичээлдээ хамрагджээ. Харин 2020-оос 2021 оны хичээлийн жилд 80.1% болж буурсан байна. Салбарын амнаас хүүхдийн хичээлийн хоцрогдол арилгах судалгаа төлөвлөгөө боловсруулсан гэж мэдээлж байна. Ковидоос хамгийн хохирол үүсэж байгаа салбар бол энэ боловсролын салбар байгаа. Ковидтэй холбоотойгоор үүссэн энэ хоцроглуудыг нөхөх энэ ажил бол зөвхөн 1 сар одоо 2 сарын ажил биш, магадгүй ирэх 2 жил 3 жилийн хугацаанд юм үргэлжлэх юм үндэсний хэмжээний хөтөлбөр одоо батал засгийн газар танилцуулсан байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн дагуу бид нар одоо бүх шатны одоо боловсролын байгууллагууд бол хоцрогдол нөхөх энэ хөтөлбөрүүд хэрэгжнэ. Бүх шатны боловсролын салбарын үйл ажиллагаа зогсноос хойш хүний эрхийн үндэсний комисс сурч боловсрох эрхийн асуудлаар 31 гомдол ирсэн байна. Ихэнх хэцэг эхчүүд тэл хичээл үр дүнгүй байгаа тухай болон цахим хичээлээс болж хүүхдүүд дэлгэцийн хамааралтай болсон тухай гомдол мэдүүлжээ. Цар тахал 9-р сарын 1 гэхэд зогсон гэсэн баталгаа байхгүй. Тиймээс цар тахалтаа уялдуулан шийдвэр гаргаж хүүхдийн сурч хөгжих эрхийг хангах эрхтэй хүний эрхийн үндэсний комиссоос мэдээлж байсан юм а. Цар тахлыг боломж болгон ашиглаж гадаадын ихтэй сургуулиудад